2 жил анх босоод удаагүй шинхэн улаач байхад нэг найз маань намайг гэртээ бөөлж өгөөч гэж урив. Хар багын найз минь болохоор татгалцсангүй. Хоёыг идээ аваад очлоо. Гэтэл эхнэр нь манай ихч ирэх гэж байгаа юм. Ирэхээр нь буулгаж болох уу? Асуух юм байгаа юм аа гэж байна. Тэгье гэж сууж байтал гаднаас 50 орчим насны нүдэн дулаахан цэмцгэр ихч орж ирлээ. За тэгээд хоёрын хударгаа ундаалаад хиц хингэргээ дийлдэн онг шүтэнэ дуудаж байтал гинэт нэлээсэн их цусан дунд живчихлээ. Гайхаж аягуулсан сандартал гар хөлн саньдсан олон нэлэх нэлзраа хүүхдүүд бүчээд авлаа. Айх гэдэг туйлгүй болж аврал инэрл ирэн өвгдөөсөө гуйтал үр минь өтөр түргэн харьсуу гэлээ. Хэсэг зур шоконд орсон би өвгдөө мордуулчгаад нөгөө хчис та юу хийдэг хүн бэ гэж асуувал ихч эмэгтэйчүүдийн эмч гэж байна. Тэгээд хумгүй тэднийхээс гарлаа. Гэртээ ирээд унтаж байтал шүнжин нэлэх хүүхдүүд уйлалдан биеийн дээгүүр эрвэгнүүлэн мөлхөж гар хөлн саньдсан цус нүчөндөө баригдсан олон жаахан хүүхдүүд зарим нь хуруун чинээ жижигхэн дандаа ирэмдэх хүүхдүүд намайг ээрч зураад байна гэж зүудлээ. Заримыг нь тоос сорогч шиг зүйл сорон авч заримыг нь хурц хутгаар сийчиж байна гэж шүнжэнгөө хар дараад дэр нэвтэртэл уйлж хүнжил нортол хөлрөн байж арай гэж сэрлээ. Сэрсэн ч гэсэн тайвширч чадахгүй ихэр татан жаал хуйлав. Жаахан тайвшраад ган гуугуулж ариулаад сүү өргөхөөр гартал үүр цайж байна. Эргээд хэсэгхэн дуг хийтэл найзынд байсан ихч төмөр тавган дээр нэл хүүхэд гарган амьдаар нь мөчлөн алж байна гэж зүудлв. Үд дундын алдад түшээ ирлээ. Өвгдөө тухлуулан асуулаа. Өвгөн онгод айлтав. Домч сэтэр зүүсэн. Зоос юмүүгээр шуналн дэвсэн амьд альбан болжээ тэр бүсгүй үр. Олон үрсийг ихийнх нь хөвлийд хөнөөж олив мэт сүнсийг нь төөрүүлжээ. Амгалан бай үр минь. Шагаа чүмэг үе сүүл чана. Сүү хурууд бил. Эски мод зэргээр 7 ширхэг наадгаа бил. Шар тос ган гар захиухан зэхээрээ гэж байна. Ингээд хажуу уулан дээр гарч сүүн үргэл барьж уучраа мэдэхгүй. Энэхэн замбуулан төрхөөсөө өмнө амь залсан олон үрсийн төлөө онгод тэнгэр шүтэнүүдэд дуудан аврал инэрэлдээ багтааж инх мөнхийн оронд саадгүй хүрэх болтугай гэж ерөөл тавин гал үрдэн шар тос ганг сүл шагаа чүмэг тоглоом наадгаа зэргээ өргөн зан үйл хийв. Үйл хийж байхад хүүхэд инех чихэнд сонсогдож хамаг биеийн налхарч самсаа шархирч нулимс сунгав. Адаг сүлд ааруул хурууд өргөж амар амгалан ерөөж мөн хөх тэнгэр эцэгтэй даатган хурайлан бөөлөв. Тэр шүн маш олон нэлэх хүүхдүүд эски ширдгэн дээр тоглон инээд хөр дүүрэн үүсийн дундуур замархан алга болов гэж зүудлээ. Үгээр яг юу хэлэх гээд байна вэ гэвэл хүсээгүй үр хүүхэд гээд хөнөөж болохч амь сүнсэнд зууртад гацаж зовж зүдэрч явдаг юм шүү. Нэгэнт хөнөөсөн юм ба сүнсийг нь харагдаж одуулж баймаар. Тиймийн тул үнэхээр хүсэхгүй байгаа бол хормой хотоо захирч яваач гэхгээд байгаа санаа. Ардан дааж давашгүй үүлийн үр отоостой байх ч юм бэлөө. Ер нь хүүхдийн эмнэлэг эмэгтэйчүүдийн эмнэлэг зэрэг газраар ороод гарахад заавал нэг чихүүц хөрөмзөл ард наацчих гээд байдаг юм блэ. Бусдад сургамж болгох үүднээс өөр тохиолдсон зүйлээс хуучлалаа. Авах гээхийн ухаанаар дэнсэлж болгоно бизээ. Бидний бэлтгэсэн контент танд таалагдж байгаа бол лайк, subscribe дарж биднийг дэмжээрэй.